Эмчнэр эрүүгийн шинэ хууль заасан тэдэнд тооцох хариуцлагын системийг хүндрүүлсэнд бухимдан Чингисийн талбайд жагсаал цуглаан зохион байгуулж байна. Эрүүгийн шинэ хуулийн 15-ын 1-р зүйлд эмнэлгийн мэргэжилтэн, хүний эрүүл мэнд, амь насанд хохирол учруулсан тохиолдолд 1-3 жил эмчлэх эрхээ хасуулж 20-80 сая төгрөгөөр торох эсвэл 2-8 жил хорь хаал эдлэн гэж заасан юм. Тэд энэ заалтад өөрчлөлт оруулах, шинжилэн найруулахыг хууль баталсан эрх баригчдаас шаардаж ийхүү жигсэж байгааг хэлээ. Шаардлага өргүүлээд тэгэл бид одоо энэ шаардлагын хариу тодорхой яг энэ хуцаас хуцаанд өгөх бол дараагийн арга хэмжээнүүдэд бид орох болно л гэж. Ямар нэг байх хариу ерөөсөө огт өгөөгүй. Ерөөсөө өгөөгүй. Ерөөсөө 10,000 эмч ажилтны гарын үсээ цуглуулаад зүгээр л энэ хуулийн зүйлд хуулийн төсөл ажилласан ажлын хэсэг байгуулад ингээ ажиллаачаа гэх тийм боломж байсан ч гэсэн ерөөсөө хариу өгөөгүй байгаа. Чагсаал 13 цагт эхэлж хууль баталсан эрх баригчдыг гарч ирж шаардлага хүлэн авахыг уриалan лоозон байран зогссоо. Зохион байгуулагч эрүүл мэндийн эрх зүйн төвийн дэд тэргүү инхсүүлдийн хэлж байгаагаар чагсаалд 60,000 орчим эмч эмнэлгийн ажилтан оюутан оролцож байгаа гэлээ. Мөн Төв аймаг, мөн Дорногов тэргүүтээ 5-6 аймагаас эмчнэрийн төлөөлөл иржээ. Би Шинээр хандургийн нийслэлийн эмнэлгийн ажилтан одоо энэ Шинээр гарсан 15-ын 1 гаргасан энэ шүү. А энэ хуульд төмжиг бол шинэ оролцсоны хоол төсөнд бид бүхэнд эсвэлсээ зогсож байна. Нийт юм хөтлөөлөө. Энэ хууль хатуу та. Өнөөдөр би хөл өвчтэй хүмүүстэй ажилладаг хүн. Өнөөдөр ч юм уу маргаас ч юм уу шоронд явах магадгүй. Чагсаалыг зөвхөн нийслэлээс гадна аймаг бүр төв талбаадаа зохион байгуулж байгаа юм байна. Тэд 14 цагийн орчимд Чингисийн талбайгаас хөдлөн төрийн ордны баруун хаалганд ирж шаардлагаа хүлээлгэ өгсөн юм. Ингээд эрүүл мэндийн спортын яамны зүг хөдлөлөө. Тэд шаардлагын хариуг заасан хугацаанд өгөөгүй тохиолдолд тэмцлийн дараагийн хэлбэр шилжнэ гэв. Ямар ч тач эмчнэрийн эсэргүүцэлтэй холбоотойгоор өнгөрсөн 7 өнөгт эрүүл мэндийн спортын яамны төрийн нарийн бичгийн дарга ламба хуулийн хилцүүлэг зохион байгуулна гэж мэдээлж байсан. Хуулийн зүйл заалтыг эмчнэр сайн ойлгоогүйгээс хянаж шалгалгүйгээр шууд хорих мэт ойлгож байгааг хэлж байсан юм а. Иймээс энэ 7 өнөгт хуулийнхан эмчнэрээс бүрдэх томоохон хэмжээний хилцүүлэг өрнүүлэх мэдэгдсэн. Гэхдээ одоогоор яг хизээ вэ гэдэг нь тодорхой болоог байгаа талаар эрүүл мэндийн спорт яамнаас мэдээлж байна. Эсэргүүцэлж байна! Эсэргүүцэлж байна! Эсэргүүцэлж байна! Эсэргүүцэлж байна! Эсэргүүцэлж байна!